2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд 6 дэд төвтэй байхаар тусагдсан. Өнгөрсөн оны 11-р сард Чингэлтэй дүүргийн 7-р хороонд анхны дэд төвийг нээж. Гомдол байх юм бол тухайн байгууллага шууд гомдол гарах эрх нээлттэй гэдгийг хэлсэн юм а. За Улаанбаатар хотын 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд 6 дэд төвтэй байхаар тусагдсан. Өнгөрсөн оны 11-р сард Чингэлтэй дүүргийн 7-р хороонд анхны дэд төвийг нээж. Шууд гомдол гарах эрх нээлттэй гэдгийг хэлсэн юм а. За Улаанбаатар хотын 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд 6 дэд төвтэй байхаар тусагдсан. Өнгөрсөн оны 11-р сард Чингэлтэй дүүргийн 7-р хороонд анхны дэд төвийг нээж, 200 орчим айл өрх инженерийн шугам сүлжээнд холбогдож, төвийн дулаан цэвэр бохир усны хэрэглээгээр хангагдж, нэг өвлийг давсан юм. Тэгвэл Баян хуршуу болон Сэлб дэд төвийн ажил 80% хувьтаа үргэлжилж байна. За Сэлб дэд төвийн бүтээн байгуулалт энэ онд бүрэн дуусч, дулаанаа түгэж эхэлнэ гэж албаныхан хотын даргад танилцуулсан байна. Чингэлтэй дүүргэхэд 200 орчим айл өрх дэд үтсийн төв толбогдсноор утаа гаргаж байсан ийм тооны яндан буусан. Тэгвэл Сэлб дэд төвийн тухайд 3700 орчим айл өрхийг инженерийн дэд үтсэд холбож улмаар мөн ийм хэмжээний яндан бууна гэсэн ингээ ойлгож болох тайлбарыг өгч болох юм а. Үүгээр зогсохгүй 3700 орчим айл өрх нэмээд 6000 орчим айл өрхийг цахилгаан дулаан цэвэр бохир усны хангамжгээд инженерийн дэд үтсээр найдвартай ангах суурилгдсан хүчин чадал хөрс суур нөөц боломж байгааг танилцуулсан юм а. Хотын агарын бохирдлыг бууруулах энэ Сэлб дэд төвийн дэд бүтцийн ажлыг одоо хийж дараагийн үе шатны орон сууцныхаа төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх орлого нийцсэн орон сууц төрөөслөө дэмжлэг орон сууцчин энэ хавьд хэрэгжих учраас одоо танаа байгууллагаас их их зүйлүүд шалтгаал. Улаанбаатар хотын хойд үсгийг Баян хошуу Сэлб дэд төв болгон хэсэгчлэн хөгжүүлэхээр нийгмийн барилга боломжууд болон инженерийн дэд бүтцийн 50 гаруй ажлууд хийгдэж байна. Ингээд ирэх 50 гаруй ажил нийт үнгээр 80 гаруй хувьтай явагдаж байгааг танилцууллаа. Энэ тооцоогоор 2020 онд баригдад дуусах юм а. Цусангийн замын ачааллыг бууруулах 6.6 км ат зам 9-р сард мөн ашиглалтанд орно гэж танилцуулсан юм а. Баян хошуу дэд төв дээр бид нар энэ гэр хорооллолд орон сууцч болох сүр нөхцөл болсон дэд бүтцийн ажлыг хийж байгаа. Тэгэхээр Баян хошуу дэд төвийн бүтээн байгуулалтын ажил бол одоо 80 гаруй хувьтай явж байна. За үндсэндээ бид нар дулааны асуудлыг бол төвлөрсөн дулаанаар шийдсэн байгаа. Тэгэхээр төвлөрсөн дулаанд одоо Баян хошуу дэд төв бол холбогдсон. За мөн 6.7 км урттай ариутгах татваргийн төв коллектор шугамтай холбогдсон ажлыг бас дуусгасан байгаа. Тэгэхээр Баян хошуу дэд төв бол одоо төв зөвлөх байгууламжтай холбогдсон гэсэн. Сэлб дэд төвийн нийгмийн барилга байгууламжуудын нэг бол 240 хүүхдийн багтаамжтай цэцэрлэгийн барилга үйлчлэлтэй ажил 87% явж байна. Саад үргэлжлэх юм бол ирэх 5-р сарын 30-нд ашиглалтанд хүлээлгэх өгөх юм байна. Гэхдээ цаг хугацаанд амжуулах гэж чанаргүй ажил хийж огт болохгүйг хотын зархич сануллаа. Цар тахлын